Гэрбүүдийн найз нөхөдтэйгээ аяд ухтаа төглөгөрч энэ жинсний сүүлийн үеийн тоног хөрөмжтэй караокед дуухны шатгыг урж байна. Олон хүмүүс эргүүлж дуугаа хаан цөхөх хэрэггүй. Та хүссэн дуугаа мэдрэгчтэй дэлгэдэн дээр дараад дуулдаг боллоо. Маргад караоке 80 хүний багтаамжтай 6 өрөөндөө өдрийн 24 цагийн турш та бүхнийг хүлээж байна. Манай хаяг Чингэлтэй дүүрэг, Гэсэр сүмийн зүүн талд Маргад караоке.